어머니 걔는 우쭈뚝 우쭈뚝 나 걔는 다시 뚝 자 마이스타 나 마이스타 나 마이스타 마이스타 이노 다솔트 텐데스 누구지 티가 나 예 보아이 구기네 철 구기네 Хоёр хаас л та нэг аймас үртэй юм байхгүй XMX. Гэтэ X дээ. Өнөөдрийн асуултаас бол Look TV-тэй хандж байгаа. Look TV-г маань бол subtitle-тэй болсон байгаа. Яг одоо та бүхэнд бол яг ойлгохгүй байгаа бол subtitle гарч байгаа. Тэгээд яг ийм болсон байгаа шүү. Тэгээд 50 premium box 50 өндсөн байлаа. Шинжлэгдсэн байлаа. 1080 HD болсон байлаа. Тэгээд асуултаас бол сайн байцгаа юм асууж гоо. Тааш цагаан өмдтэйгээр явж байгаа юм уу та? Сайн байна уу? За нэг хоёр хэл юм асууж гээд болно. За нэг хүнд асуулт шүү. Яа заач. Хаашаарэм. Яа дэнэ. Амар юм. Яг тулхаад эгөө байгаа шүү дээ. Эгөө л юм. Тулхаад эгөө гэдэг. Эгөө. Тэг, хэвлэх байх. Та том үний кино үздэг үү? Үгүй ээ. Үздэг. Оо. Гарууд л хэл үздэг шүү дээ. Үздэг. Том үний кино юу хүүхд байхдаа аав ийддэг байх ингээд үдчихэж байгаа иччихсэн үү? Иччихсэн шүү дээ. Тэгэл. Ягаад? Сал. Эвгүй шүү дээ тэгэл. Хэцүү байдаг. Аав ийддэг андшил хүүгэн үү? Байхгүй. Аав ийдэг том үний кино үздэг байл гэж хэлээр байна. За ойлголоо. Тэгвэл шүү том үний киног дөөрөөж гисэн үү? Оролцож исэн. Дөөрөө явах гэж оролцож байсан. Тэглгүй байх уу, тэ? Аа. Юу нэг аюу хичээсэн үү? Үгүй аха. Зүгээр тоглоомор л хийж үзсэн. Наами. Тоглоомор том үний кино хийж үзсэн. Тоглоомор. Үгүй. Яг тоглоом тоглоом бишээ. Зүгээр л жоохон бахта хийж үзсэн. Жоохон бахта том үний кино тоглоомор хийж байсан. Зүгөө. Окей. Хамгийн сүүлд хийжээ яг том үний кино дээр байсан бай. Юу н том үний кино гэхээр ямар кино гэж ойлгоод байна? Аимшиг. Тэгэлгүй баах уу? Аимшиг энэ бол том үний кино яалч чуж хүүхд бол жоохон насны хүүхдөө зөөх суцны өвчтэй бол юм дараалт ихсдэг жоохон хүүхдөө үздэг ааш тийм ээ. Том үний кино үздэг үү? Тийм үздэг. Тийм ээ. Том үний кино. Том үний кино гэдэг нь англитэ бол юм аимшиг кино гэдэг бол том үний кино ааш шүү. Аа амар үздэг шүү дээ. Том үний кино дөрөөж гисэн үү? Үгүй. Ягаад? Мэдхгүй. Ятраа. Чи чадаа нөгөө юу юу? Юу юулах? Юу? Зэгэр эхлээд Нэ зандан гинэ юу? Тэгээ Look TV кино үздэг үү? Аа ятраа. Look TV кино үздэг үү? Үздэн шүү дээ. Nice. Look TV бас шинжлэгдсэн байлаа анзаасан уу? Үнтэйг үү? О тийм үү. Шинжлэгдсэн шүү дээ. Look TV маань шинжлэгдээ 1080 HD болсон байгаа. Тэгээ Premium Box-аа 50 өндсөн байгаа шүү. Тэгээ дээр нэмээд Netflix шиг яг доороо subtitle болсон. Одоо шинэ доо энэ доо ингэ subtitle гарч байгаа. Subtitle, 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 subtitle. Гайлгын яриа subtitle байсан. Яг энэ таатал subtitle болсон байгаа. Дээр нэмээд. Гайн, гайн. Premium Box доцсон манаас том үний кино зөндөө байгаа. Үтээрээ. Заавал. Амлаж гин. Амлаж гин. Том үний Look TV. Том хүн бай. Том хүн. Том хүн шиг бай. Заавал илүү үтгий сайн хөглөө. Тэгэж шүү. За байна. Ажилсэ. За. Тэгээ та бүхэн асуултаас үзлээ. Тэгээд асуултлаас та байдаг бүх үзэгч шүү дээ бүгд баярлаа. Тэгээд асуултлаас маань та бүхэн өөрсдөө үсээ байх болноо. Тэгээд асуулт яа. Яа. Ой. Балаг шүү, балаг байж байж. Балаг балаг. Ингээ байгаал энэ. Байгаал. Доог ингээ сафтайтл байж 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 байж. Тогоо сафтайтл явж байгаа. Тэ яах вэ одоо? Яа талаагаа тэгэхэд. Аа. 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 Тайла. Тайла. Өдөр сайн хөглөө.